tá dando só um docinho bem, não. Tam takta arap ediyorum işte. Tam işte. Neyse ne işte namul hayır mı da Arvist sand Arunda sand Karma balam tam Amerikan olsun Kanada marışın Kanada British Columbia git maçı Vancouver'da hatır marış temin tu vurkhne delirun gur van ayrılsa tıka dini tara ya John Scharf'ın yok kim bugün zaçıksın tıka tara 2017 оны 47 сард нуган тавиад дараа нь 2017 оныхоо 9 сард нь Минтүкийн 5 хоногийн хурал бяцлал бүтээл бас Канадын Ванкуверт болсон юм. Тэрэнд бас оролцсон. Тэгээд тэрний талаар ялангуяа Минтүкийн бүтэн чогыг уншдаг байхгүй юу? Чог гэдэг маань зан ойлыг бүтэн 5 өдөр уншдаг. Тэгээд маш шүчтэй, үнэхээр гайхамшигтай. Бурхны өөрийнх нь зарлаг айл түр за тэгээд ерөөл энэ төрний сая сонсоход бол гайхамшигтай шүү дээ. Тэгээд минт бурхан ерөнхийдөө 3 муу заяанд байгаа амтэн бүхнийг аварна гэсэн агуу тангарахтай. Тэр 18 дэд ерөөлийг тавьсан байгаа шүү дээ. Тэгээд их нарийн учиртай юм болох юм байна. Монгол дүл дээр юусоо шүтэж ирж исэн түүх бол ба би. Минтүгийн бүтэл минтүгийн үднэс нэм бэлтгэл хийх минтүг бурхны бурхан даатгаж хасварсан хүний буюу найт хойтхыг нь анаас бурхсны хойтын үйлийг бүтээдэг юм учраас та карма болсон бол олон төрөлтэй минтүг бурхны номыг бэлтгэж үйлдэжсэн мөн 17 дөрвийн карма баг нэг төр нь бол минтүг бурхны хувилгаан байсан шүү дээ. Одоо 17 дугаар карма ба өрнжин принлэд орч гэдэг лам бол 60-ийн хувилгаан. Анхны дүүсэмжин ба гэдэг лам байсан карма баг юм. Ер нь бол төвдөд хувилгаан зүрийг тодруулах ёсцолтой эднээс хинээс эхэлсэн байх карма багс эхэлсэн. Эхний дөрв дүүсэмжин ба 2 дугаар дөрв карма багши гэж байсан. Тэгээ 3 дугаар дөрөөс нь карма ба ранжун дөрч гэж лам яг Монголын ихтэй эцүүд шүтчихсэн байгаа мөнх хааны зарилгаар карма багш болон карма баранжин дөрчөө залрчсэн шүү дээ манай хар хоромд. Тэгм учраас Эрдэнэсүү хэдийн тэр орой тэр 300-ийн дууны тэр орой тэр байгаа голын зүгийн орой тэр зүрсэн нацэг дөрч байдаг байхгүй зүрсэн очир элдэв очир тэр бол карма ба ёсны тэмдэг. Тэр монголчууд бол их дээр үесээсэн минтүг бурхантай холбоотой. Ялангуяа мэлмогд бол минтүг бурхантай холбоотой. Байсан юм түүг байдгаа. Тэр минтүгийн чог, минтүгийн номуудыг бол их олон газар Монголын их олон газарт уншдаг байсан байлээ шүү дээ. Дээр нь их юм хийдүүд бол. Минтүгийн чогыг уншихгүй, минтүгийн лог уншихгүй хийд бол томоохон хийдүүд л энэ байхгүй дээ. Бүгд л уншлахтай байсан. Тэгээ энэ тарныг нь бүр амны уншлаг болгоод хөдөө гадааны хүмүүс тэр байтугай малчид хүртэл нэг уншаад явдаг байсан байна шүү дээ. Адуундаа мордохтой хүртэл. Заа гамгааны уншаад мордё даа гэвэл нам ордно дараа яа намоогоо дээр шиг юм нэ та тагд ярхад сам юм дээр тэтээ том гамгааны гамгааны розен дротен дротен дрэсэн дрэсэн бэрдэн сэрва хам барам бараны сэрвасад нэнзэ сууха намордно дараа яа намордно дараа яа гамгааны гамгааны розен дротен дротен дрэсэн бэрдэн сэрва хам барам бараны сэрвасад нэнзэ сууха бүгд зэжтэй байсан баг ер нь Минту бурхны тог жогон шдэг юм ном шдэг юм бурхан ном шашин дэлгэрсэн газрууд тул юусэн их их зээчтэй байсан. Тэгээ богинохын тарин байгаа шдэг юм базрах шоу баяа суха гэсэн тарин байгаа. Тэрнийг ч гэсэн их уншдаг байсан. Төрөний ном дээр гарла тарин те
интернетийг уншаад хуулиад мөрөн дээрээ хатцсан байхад бол элдэмүү цаг усын үхэл цаг үеийн цаг бусын үхэл ялангуяа тэ 13 муу үхэл гэж байдаг. Тэр бүхнээс айлулдаг гэж байгаа шүү дээ. Мен төгөрх юм бол тарина уншиж байгаа хүн гүний хэл дээр элдэв юм зэм үү? Өвчнөөс үхэл тэргүүтнээс хамгаалдаг авардаг юм учиртай. 13 муу үхэл гэж би тэрнээс бас зайлулдаг бас нэг тарина байдгийн. Ом базар занаде махаро хохом па давраде хата вала хом па сарва сарва биха нанам аната арала бена шагера я мария па гэсэн тайм байна. Гих мишлингэр маш нарийн овчсууд дээр вэс монголчууд дамжуулж ирсэн байт юм байна. Одоо орчин цагт эргээс сэргээхэд бол бүгд байж байгаа цудрууд нь байгаа шүү дээ. Минтүгийн ванг ядарын бочоо багш альчиж гисэн да. Би одоо хаан тавьсан сайн мэдэхгүй юм шиг сүм Монголд альцсан гэд. Минтүг бурхны сайхан зургуудыг Америктд сүлдэрхтэй биднэрт бас барьсан. Юу ядарын бочоо багш бидэн төгсөн шүү. Хайрлсан юм байна. Тэр өөрөө бас тарьных нь лүнг бас хайрлсан шүү. Ам ратна дарая я ом гам гане розане розане тродане тродане трасане трасане барде хана барде хана сарва карма брам баране ме сарва сатва нинза соха гэсэн тарнтэ. За тэгэт баярлаа тав хүнд. Дараа баяр та уулзъя. Шинэ оны минь төргий. Баярлаа гша. Баярлаа гш. Шам ургё. Яг 7 минутын минтгийн маш богинохон чаг байгаа. Дахиад тань нэг сайн сонсоод аваач. Сонсгоо яах вэ? Ийе багш. Өд болсон хүмүүсээ бодоод суужиж болно ихтэй. Болно болно болно. Хац өөрсдийн хүмүүс биш үү гэдэг. Хорвоо ертөнцийнхээр яг энэ цаг үеэс өмнө Бурхны утгыг олж ертөнцийн мөнх хүсийг үзүүлсэн бүх хүмүүсээ сайн бодог залбираа. За тийм ганц өд болсон ч биш юм тэгээд энэ там бэр дадгуус тэгээд хүний ертөнцийн тийм ээ. Асрын ертөнцийн тэнгэр ертөнцийн олон амьтэд бүгд Минтүг бурхны нэгүсэн гүсдгэлэр их хүчээр нь ялангуяа Минтүг бурхан руу Махамудраг бислогдсон учраас Жигдэн сумгийн өөр альцсан байти. Хэрвээ махан мудрыг сайн бичлэх юм бол Минтүгийн оронд надтай уулзах шүү гэсэн ийм тангархтай юм лээ. Тийм учраас махан мудрын ном бичлэлийн цаана бол Минтүг бурхан буюу агшу буюу бурхантай маш нарийн уялдаа холбоотой. Тэгээд ер нь зөвхөн нас барсан хүмүүсээ бодхоос илүү махан мудрын сэтгэлийг сайн бодож ерөөл тавих хэрэгтэй шүү. Итгэлт Минтүг буюу үл хөдлөгч бурхны зовлонгийн урсгалыг таслагч өөрийг гэтлэгч хэмээх оршвоо. Базар Акшобая намо ялгуусан Минтүг буюу үл хөдлөгч танаа мөргий, аль нь тандор мөргий,
Aylin nigim bodgol bair mentüg buyu üil hödlögch burhany besalgal bütel anharan avlag hiij bütek bol mah arih songin sarmis tergüdnig tevched avral itgel süjgin sitgelig üüsgere. Ханыг бурхан мөн гэж таниад сансар болон нирван бүгд хоосон гэж ухаарснаар хамаг амтанд нэгүүлсэнгүй сэтгэлийг түгэж тэднийг гаслангаас гитлэгдгийхийн тулд хоосон чанар нинжин сэтгэлийн эд чадал хүчээр их заанаар өргөгдсөн эрдний ширээн дээр батам линхуа цэцэг сарн дэвсгэр дээр миний өөрийн сэтгэл гүн хөхөнгийн хум үсэг болж гэрэлтэн сацраад би өөрөө ялж төгс нөгдсөн минтүг буюу үл хөдлөгч бурхан бодтой боллоо. Машид үдсэгэлэнд бендерья эрдний гүн хөхөнг лагшинтай чамин эрдэнсээр бүтсэн олон чимэглэлтэй төгс жаргаланд бурханы чимэглэл бүхнээр огоод бүрэн чимэглэгдлээ. Миний баруун мутар шулмыг номхруулах мутарлага зохиосон, зүүн мутар минь тэгш агуулсан бясалгалын мутарлагтай очир босоо барьснаар орших болов. Сэтгэл дотроо өөрийн талаас бүтсэн зүйлгүй хоосон чанарыг бясалгана. Зүрхний хот мандалд цагаан өнгөж сарн дэвсгэр дээр гүн хөхөнгийн хум үсэг түүнийг тойрон минтүг буюу үл хөдлөгч бурханы зүрхэн тарнийн эрх нар зөв эргэлтэнэ. Тэдгээр олон тарнийн үсэгнээс цаглашгүй их гэрэл солонгорон цацраад ялж төгс нөгдсөн ялгуусан бурхан бүгдийг тахиад тэдгээр бурхтын их айдастэд бүхэн эргээд өөрч шингэлээ. Дахин надаас гэрэл цацраад зургаан зүйлийн хамаг амтан бүгд бурханы лагшинтай болоод тэдгээрийн дуу авья игшиг нь төрөө нүгүй тарнийн аялгуу дуу игшиг боллоо. Тарнийн дууг огторгүй түгээмэл дуурснаас хамаг амтны болон миний сэтгэл ариусан гэтлээд оюун ухаан сарвал болов химээн санаа. Зүрхэн шим тарна. Намуратна дарая я ом камгане камгане розане ро. Отсани тродани тродани дросани тросани брадихана брадихана сарва карма барам бараними сарва сатоньянза суха намо радна дарая я ом камгане камга Ani rozani rozani drodani drodani drasani drasani bradihana bradihana sarva karma barambharani me sarva sato ninsa suha namo ratna daraya ya om kamgane kamgane rozani rozani drodani Drodane, drasane, drasane, pradihana, pradihana, sarva varma, barambara, nimi sarva sato, ninja suho. Ning shatr zurkhin shimt tarin. Om Bhadra Akshobhaya Soha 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 Om Bhadra
Химэн 600 мянган удаа уншаарай. Хураах бэсэлгэл. Үзэгдэл дуу чимээ ухаан гуру бүгд биеийн дотгош хураагдав. Би өөрөө ч хоосон чанарт уусаад өөрийн бие маань дээд доороос зэрэг хураагдаад зүрхэн дорших хум үсэгт шингэлээ. Хум үсэгч дараа нь зоригдол үгүй түгээмэл орших октруу мэт гүндүү самбуу буюу саманда баатра бурханы зүрхэнд шингэн ууслаа. Өгүүлэх санах сэтгэхүйн цаад чандад орших гайхамшигт болов. Эма хоо! Хэмээ Минтүү Бурханы урсгалыг таслах хэмээх сутрыг аглагийг шүтгч мах арих тэргүтний тэвчэгч соо бүрэл гэлэн дүвчүд нима бээр бичвэ.